Сайн байцгаана уу? Би дөнгөж сая орж ирчээд нөгөө нүднийхээ эмнэлэг дээр очиж үзүүлчихэд орж ирээд, тэг ирэхээс өмнө MR-т орж жоохон хүнс бол биш ээ. Зүгээр л нэг ойр зуурын хэрэгцээний юм аваад, тэгээ уг нь О дуусч байгаа байхгүй. Тэгээд О авъя даа гэж бодож MR-т орсон юм. Тэгсэн чинь жоохон хөөрхөн их юм авчихаар нь бичлэг хийчихье гэж бодоод ойр тэгээгүй юм чинь. Тэгээ бичлэг хийх гэж байж байна. За, эхний юм болохоор энэ нөгөө нэг бох юм байх гэж бодсон чи зүгээр чихэр билээ. Хэрэгтэй. Тэгээ би болохоор үнийг энэ дээр тавьчихъя. А энийг нөгөө бичлэгийг үзчихсэн байхгүй, ингээд хуулардаг талх. Тэгээд хэр юм гоё харагдаад байхаар нь туршиж үздэг юм уу гэж бодоод авсан юм, дөрвөн ширхэгтэй юм талх билээ. Тэгээд хоёр тараг. Би энэ тарагт ер нь нэлээн дуртай байгаад байгаа. Нэг тийм нөгөө чихэртэй янз бүрийн жимстэй тараг марганд би нэг дуртай биш байхгүй юу. Тэгээ энэ яг гоё болоод байгаа. Тэгээд хар перц байна. Би гэхдээ хар перцийг ийм аймар үнэтэй гэж юус бодоггүй шүү. Нэг үнэтэй ч биш л дээ, зүгээр миний бодсноос хамаагүй үнэтэй байсан. Тэгээд энэ эрдэнэ шиш байна. Нөгөө тунаа байгаад байгаа. Тэгээд мануцтай тунаатай эрдэнэ шиш холиод идэхээр зүгээр байдаг болохоор гэж бодоод авчихсан. За, гол авах гэжсэн юм маань энэ байна. Оо. Тэгээд кетчуп. Кетчуп дуусчихсан. Майонез бас дуусчихсан. Тийм, майонез. Энийг зүгээр л туршиж үзэх гээд авчихсан юм уу? Зүгээр юм. Паста бас хийж болох юм байх даа. Тэгээд дуртай талх маань байна. Энэ талх айгүй гоё, ингээд дотроо нөгөө самарнууд нь том томор байдаг. Тэгээ шараад идэхээр ер нь аймар гоё. Тэгээд миний дуртай талх. За, эхний тур дууссан байна. Энд болохоор кимбап гэж шүү дээ. Балан байцаа. Энийг би өмнө нэг авдаггүй байсан. Нэг идэхгүй байх гэж бодоод. Тэгээд өмнө нэг дэлгүүр орохдоо бас ингээд нэг жижигнэр нь авсан чинь айгүй зүгээр юм билээ. Хаяа тэр нэг хоол молтойгоо ч юм будаа мудатай холиод идчихээд идэгдээд идэм билээ. Энийг одоо зүгээр юм үзэн гэдэг гэж авсан юм. Би бас нөгөө нэг нэлийн юмнаас увайд амархан уйдаад байдаг байхгүй юу. Тэгээд нөгөө чипс мипс ч гэсэндээ яг ингээд гоё дуртай гээл тэрийг нэг хэсэг жоохон идэж байгаа л тэгэл уйдчихдаг. Тэгээ жоохон ингээд сольж хольж өөр юм туршиж үзэх айгүй дуртай. Тэгээд энэ удаа энийг туршиж үзэх гээд авсан. Энэ үлдээсэн жимс энийг хөргөгчинд хийх. Тараг марагтайгаа идчихвэл айгүй зүгээр гоё амттай юм идмээр санагдав. А энэ бичээн байна. Нөгөө түрүүний хэлсэн шүү дээ, би ингээд нөгөө хоолны хажуугаар бас энэ хүн юм аймар идэх дуртай. Хоолны дараа мараа заавал чихэрлэг юм идэх гээд идэх төрлийн хүн байхгүй би. Тэгээд иймэрхүү бичээн чокопай ч юм уу нэг тиймэрхүү юмнууд төрөл төрлөөс нь хольж солиод авчдаг. Тэгээ энийг дуусангуут нь дараа нь арай өөр төрлийн өөр юм ч гэдэг юм уу. Тэгэхгүй бол нэг юм аваад л ахаар жоохон уйдгартай байгаад байт юм аа. За, тэгээд энийг зүгээр туршиж үзэх гээд авсан юм уу? Нөгөө ийм аймар гоё кислотатай, би ийм кислотатай юманд аймар дуртай байхгүй юу? Тэгээд энэ чинь ерөөсөө тийм юмыг хайж. Бүх бараг иймэрхүү үрзийн чихрийг идэж үзсэн. Ерөөсөө тийм гоё кислотатай чихэр байга. Ярьсан чи шүс гоё. Ерөөсөө тийм гоё кислотатай чихэр байгаагүй байхгүй байгаа даа. Тэгээд шантарсан байснаа энийг харснаа за yummy гэж мэдэхүү гээд бас туршиж үзэх гэж авсан. За, тэгээд энэ их зүгээр юм билээ. Элдэвтэй гурил. Энийг нөгөө нэг томыг авахаар нэг өдөр болгон идэхгүй, тэгээд өмнөхийн байж байгаад тэгээд хаягдчихсан байхгүй юу, хугацаа нь дуусаад. Тэгсэн чинь ингэж жижигээрээ байдаг юм билээ. Тэгээд жижигээрээ байвал хаяада заавал орой бол гэхгүй өдөр мөдөр ч гэсэн юм хум тавиад идчихээд зүгээр хаа. Энийг нэлээд идэх байх гэж бодоод авцсан. За, тэгээд cheese байна. Би бас cheese-энд аягүй дуртай. Хуудсан cheese талхан дээр тавьж иддэг. Эд нарыг болохоор хоолон дээр хэрэглэдэг. За, тэгээд чинжүү байна. Би уг нь чинжүүнд аймар дуртай байхгүй юу. Тэгээд томоор нь авчихаар би нөгөө шар өнгөт нь дуртай. Тэгээд томоор нь авчихаар шарыг нь хэрэглэж байгаа. Тэнгуут л нөгөө улаан мулаан эд нар нь үлдэнгүүт би нэг идэх хүсэлгүй болоод тэгээ жоохон удаад тэгээ бас муудагтаа хаягдаад байгаа байхгүй юу. Тэгээ нөгөө хоёулахнаа болохоор ингэж нөгөө юмыг хэмжээгээр нь аваад тавьчвал уг нь амар байдаг. Тэгэхдээ хэмжээгээр авах юмаа л авмаар юм билээ. Би одоо ерөөсөө нөгөө хүмүүс ногоо могоо тэгж их хэмжээгээр нь авахаа больчихсон. Би уг нөгөө ногоон сонгино энэ тэр аваад хэрчээд бэлдээ тавьчихдаг байсан байхгүй. Тэгсэн чинь угаасаа жоохон жоохон хэрэглэж байгаа болохоор аймар бага ороод тэгээд ерөөсөө муудагтаа хаягдаад байгаа болохоор одоо ерөөсөө тэгж их хэмжээгээр юм авахаа больчихсон. За, тэгээд чипстэйгээ хамт одоо юм үзэнгээ идэх шоколад байна. Одоо нөгөө миний юм ирэх гээд байгаа болохоор жоохон элдэв бус юм идмээр санагдаад. Тэгээд өнөө орой гоё cheese мистэйгээ cheese-тэйгээ энэ минь ашиглаад нэг юм хийгээд идчих тийм үү одоо. Одоо хоолоо хийж идээд тэгээ сайхан да. За, ийм байна. Жижигхэн хөөрхөн бичлэг байлаа. Дараагийн бичлэгээр уулзъя.